энэ чаргал цахан гэрчмө намайг нэг яриач гээд ахчихгүй тайлбарлаач гээд ахчихгүй би ч түрүүлэн хэлсэн би ч бас нэг гэрчин шүү гэж батлуулга ерөнхийдэгч тухайн үед миний сайд байсан л да батлуулга сайд хэрвээ өөрө ирсэн бол энэ бат батэрднэс асуулт батэрдэн чи хариулач таагаад адилхан хэлэх л байсан өргөж тэрийгээ таа хэлж байгаа хүлх би нэг юм нас цухтаад байгаа юм бишээ хариуцлага үүрэх сте бол үүрдэг уга санаада тийм цогт элдвиянзы юмнаас цухтаад ган чанарч байхгүй. Хоёр даад энэ нүрсний сонсголд орё гэж ягд өөрөө санаачлаараа орсон юм. Над илүү дотооных бодоо санаад энэ холбогдлолтой элдвиянзы буруу вулкааны юм дотор холбогддод байгаа юмч байхгүй. Тэгм болохоор өөрөө би санаачлаараа энэ сонсгол дотор орсон юм. Нэгдүгээр баса гيشүд маш сонирхоод аа сонирхоод ахгүй. Мэдээж олон дүмж харж байгаа баг. Би төрөө хэлсэн бодлого гарсан. Төрөөс төмөр замын талар баримтлах бодлого. Энэ бодлого 2010 онд Улсын хурл батлсан юм аа. Улсын хурл батсан. Ажлын хэсэг гарсан, үдсийн харсан. Бусад судалгаа юмнууд энэ үзэж яаад гарсан юм. Нэгдүгээр үе шат нь бол урагшаага явах төмөр зам, хоёрдугаар үе шат нь зүүн тийшээ явж байгаа, гуравдугаар үе шат нь баруун талын төмөр зам гэдэг. Энэ Монгол улсын одоо урт хугацааны төмөр замын сүлжээ бий болгож ингээд тодорхойлсон. Энийхээ дагуу л явж байгаа эн чи бас нэг зүгээрс нэг батлал олсыг хурл батлсан биш бас нэг судалгаа шинжилгээтэй гаргаж ирсэн. Хоёрдугаар зүүн баянгийн төмөр зам гэж тохойж яригджээсэн тав толгой а зүүн баянгийн төмөр зам. Зүүн баянгийн төмөр зам за нэг тал тааруулаад гарах гарц. За би одоо тэр батлал сайдын яриэл дээрхтэй бол бас санал нэг зөрдг юм аа нийлнэ. Ерөнхийдөө бид нар бол гац таа байх хэвээр. Өнөөдрийг хүртэл бид нар урагшаа зөвхөн ганцхан одоо а орта зах зээлтийнхээ байж байгаа. Хоёр төмөр зам чи хоёулаа нийлээгүй л байгаа шүү дээ. Тавталга гашууд цохотын төмөр зам нийлээгүй л байж гэн. Түпик цаашаа хил гарч чадахгүй л байж гэн. Хангийн төмөр зам цаашаа хил гарч чадахгүй л байж гэн. Хэдэн жил болчихв. Энд чинь нэг тал руугаа яг үндэ дээ бол бас хиттэй тал чи нэг ч ингэ барэлгүй л шүү дээ. Энэ зөндөө асуудал байгаа. Монголын талаас алдаа гаргасан ч асуудал байгаа. Хилсэ ярьсан юмдаа зогсосч чаддгүй хиттоодо өчнө том гирэнүүд хийцэн өчнө том юмнууд зурцсан ягка тгөл тэмд гирээ элдэн янз юмнууд зурцсан төмөр замаа хамтарч хийн гээд гирээ зурцсан яг үндсэндээ бол өөртөө дангараа хийс тэгээ иймэр хүмэр хүмүүс чинь бид нар хийсэн нэгэнт хэлсэн ярьсан бол хэлсэн ярьсандээ сууж олон улсын гирээ юм арьч чадахгүй байгаагаас бидний энэ хоорондын одоо хоёр хүртэл ойлголцох ойлгоц чинь цаашгаа ардаа тавигдаад байна штт эн чин тэг тэг би болод байна штт Тэгээ тэр утгаараа энэ төмөр замыг болоод бас нэг цаашаа гарцтай байя гэдэг дээр бол би энэ их зөвтгөө. Энд дээр бол санал нэг байдаг. Наад зах нь хэд ирээнтэй бид нар холбогдох ёстой. Наад зах нь хэд том трастаага бид нар холбох ёстой. Энэ бол хийх ёстой зайлшгүй төмөр зам. Тэгээ яг хэв зүгээр эдийн засгийн тооцоолыг бол бид нар жишээ нь автозам дээр бид нар эдийн засгийн тооцоолгоор автозам байрдаг ш. Хэрэв Монгол улсын бүх энэ амьгүүтэй холбож байгаа авто замыг яг үнэхээр эдийн засгийн тооцооллонд гарах нь бол ашигтай зам нэгч байхгүй. Нэгч байхгүй ш. Харин энэг улс орны эдийн засгийн одоо зайшгүй хэрэгцээ, арт иргэдэйн зайшгүй хэрэгцээ гэдэ гэдэг утгаар нь энэ тэм бүх авто замуудыг аймаг орноткийн гис хооронд нь Улаанбаатартай холбож байгаа болохоос нь юм чинь техник эдийн засгийн үндслэр болоод энэ чинь ашиггүй зам. Тэрнтэй адилхан зүүн баянгийн чиглэлийн авто зам болоод манай том траас уу аа Ирээн замын Алтан болгийн том траастайгаа холбосон олон улсын том траас туугаа орсон хятад орстой холбогдсон энэ зайшгүй холбогдох ёстой гол төмөр замын асуудал бол мөнгө үгүй мөн энэ бол нийгмийн дэвшилгийн ард холбогдлол гэдгээр нь үзэж байгаа болохоос биш яг одоо үрдүн гэдгээр нь үзэж бас болохгүй байна миний төрөний нэг хилээдсэн нэг л асуудал Эрдэнэс таван долгой компанийг түшиглээд энэ компани өөрүн гисэн нүүрстэй том ордтой дээрэс нь Монголын төмөр зам боיו энэ төмөр замынхаа 30%-ийг л эзэмссэн байхад энд чинь IPO-ч гаргасан олон улсад үнэлгээ нь бол шалхамдаа болоо явчихна. Энэ утгаараа бол Монголын төмөр замын 30%-ийг нь бол эзэмшээчээ гэсэн юм санадаг анх мини бий гаргасан шүү. Намаг сайдаа өгөөд явсны ар дээр бүр 60%-д болгоод бүр цаашаагаа одоо гашун сухатчууд хөнгө оруулаад зүүн баг баян л хөрөнгө оруулаад ерөөсөө одоо тэгэл түлш мүс одоо бүхэл газар л энэ эрдэнэс таван толгой гэдгийчин цайлын үнэ болгоод ажилдсан байхгүй да. Миний хувьд болоо 30% дээр л барьчих хэвэстэй байсийн. 30% дээр. Тэгэл одоо энэс цаашаа болоод энэ хөрөнгө оруулалтыг чинь нэг их найд 1.3 их найд төгрөгийн чинь 30% 300 400-аад тэрбум төгрөл ийшээ ороод бусдын нь болоод ямар нэгэн байдлаар тэргадаадын дотоодын бусад хөрөнгө оруулагчдаа оруулаад ингэж явчуд ирүүл болох байсан байхгүй да.